Хувцас эдийн засаг даргын 2024-өөс 2028 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны тайлангийн 2025 онд хийж хэрэгжүүлсэн товч мэдээлэл. Харьцуултын аргаар тоглоомын талбайн засвар шинжилэл. 1-р багийн нутаг амгалан хороололд тоглоомын талбайн засвар шинжилтийн ажлыг Азия комплекс монтаж 2024 онд 64 сая гаруй төгрөгийн гүйцэтгэх гэрээ байгуулж 750 м квадрат талбайд спорт тоглоомын талбайг шинжилсэн. Ажлын гүйцэтгэл 100%. Мандал хорооллын тоглоомын талбайн засвар шинжилтийн ажлыг Азия комплект монтаж компани 2024 онд 70 орчим сая төгрөгийн үнийн саналаар шалгарч гэрээ байгуулж 2025 онд 771 м квадрат талбайн ажлыг 100% гүйцэтгэж улсын комист хүлээлгэн өглөө. 4-р багийн нутаг дэвсгэрт тоглоомын талбайн засвар шинжиллийн ажлын тендерийг 2025 онд зарлан зохион байгуулж, тендерт Highlights гарам компани 79 сая гаруй төгрөгөөр 600 м квадрат талбайд засвар шинжиллийн ажлыг 100% гүйцэтгэлээ. 6-р багийн нутаг дэвсгэрт тоглоомын талбайн засвар шинжиллийн ажлыг хийж гүйцэтгэх тендерийг зарлан зохион байгуулж, тендерт Талын баян эрхэт компани 78 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч, гэрээний хугацаанд 765 м квадрат талбайн ажлыг бүрэн гүйцэтгэж, улсын комист хүлээлгэн өглөө. 9-р баг тоглоомын талбайтай болно. 9-р багийн нутаг дэвсгэр тоглоомын талбай шинээр байгуулах ажлыг тендер цэг Gov.cg сайтаар зарлаж, тендерт орон нутгийн Yostbase сервис компани 183 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч ажил гүйцэтгэх гэрээ байгуулад байна. Тус ажлын хүрээнд 752 м квадрат талбай бүхий стандарт тоглоомын талбайтай болно. Гүйцэтгэл 40% явж байна. 2-р сургууль хөлбөмбөгийн талбайтай боллоо. Гадна талбайн хөлбөмбөгийн спорт тоглоомын талбайн тендерт Yostbase сервис компани 148 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 745 м квадрат хөлбөмбөгийн задгай талбайг байгуулж, тус сургуулийн 1486 хүүхдийн сурч хөгжих орчныг бий болголоо. Худалдааны гудамжийг засварлаж ашиглалтад орууллаа. 2024 оны худалдааны гудамжны тогтчлтын ажил тендер цэг Gov.cg сайтаар зарлаж, тендерт алсын шар зам компани 999 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 100% гүйцэтгсэн. 2025 онд асфальтын зам 600 м-ийн хувьчилтын ажил, гэрэлтүүлэг тогтчлтын ажлыг хийж гүйцэтгэж, иргэдийн аюулгүй зорчих 5 дахь орчныг бүрдүүллээ. Боловсрол хорооллын авто замыг засварлаж байна. 7-р багийн нутаг дэвсгэрт боловсрол хорооллын авто замын ажлыг гүйцэтгэх тендерт алсын шар зам компани 1 тэрбум 300 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч, ажлыг гэрээний дагуу гүйцэтгэж байна. Боловсрол хорооллын дундах 516 м урттай 1-р тарасын авто замын далангийн суурин үеийн нэгтршүүлэлтийн ажил хийгдэж байна. Явган хүний замыг засаж шинжиллээ. Манус Эмийн сангийн улсуураас 4 зам хүртэлх явган замын засвар шинжиллийн ажлыг зарлан зохион байгуулж, тендерт орон нутгийн аглагч Building компани 78 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч, 330 м автозам дагуу хуучин халтаргаа үүсдэг эрсдэлтэй замыг хуулж, 795 м квадрат талбайг өнгөт хавтангаар шинжилэн хийж гүйцэтгэлээ. 5-р багийн 3-р тойргийн зам дагуу явган замын угсралтын ажлыг хийлээ. Зам угсралтын ажлыг зарлаж, тендерт 292 сая төгрөгийн үнийн саналаар Жавхлан Хүслэн компани шалгарсан. Төслийн хүрээнд 1900 м урттай автозам дагуу 2508 м квадрат явган зам хийж, гудамжны гарцыг бетондох, босоо хэвтэй тэмдэг зэргийг хийснээрээ иргэдийн аюулгүй 5 дахь зорчих нөхцөлийг бүрдүүллээ. Гэрэлт гарц байршууллаа. Тендер цэг Gov.cg сайтаар зарлан зохион байгуулж, тендерт Судар мөнх компани 95 сая гаруй төгрөгийн үнийн саналаар шалгарч, Номингийн 4 замын уулзуурт 7 шон, 6 прожектор, спорт хорооны хойд талын уулзуурт 3 шон, 2 прожектор, 2-р сургуулийн уулзуурт 3 шон, 3 прожектор, 4-р сургуулийн уулзуурт 1 шон, 1 прожектор, нийт 2024 онд 6 гэрэлт гарц байршуулж, тус онд 12-оор нэмэгдүүллээ. Ажлын гүйцэтгэл 100%. Замын хэвтэй тэмдэг тэмдэглэгийг хийлээ. Зам засварын ажлын хүрээнд хэвтэй тэмдэг тэмдэглэгээ хийх ажлын тендерийг харьцуултын аргаар зарлан зохион байгуулж, тендерт ZBEB компани 36 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч, 11 байршилт 789 м квадрат талбайд стандартын дагуу цагаан зураас тэмдэг тэмдэглэгээний ажлыг хийж, автозамын аюулгүй зорчих нөхцөлийг бий болголоо. 3-4 6-р багийн нутаг дэвсгэрт камер байршуулна.
3-4 6 дугаар багийн нутаг дэвсгэрт камер байршуулах ажлыг зарлаж тендерт 6 компани оролцсноос Бодимир компани 1 тэрбум 300 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч тус ажил 90% гүйцэтгэлтэй явагдаж байна. Ажлын хүрээнд 70 шонтой 210 чиглэлийн 6 хөдөлгөөнт камер, шилэн кабель 21.7 км тус байршина. 2 дугаар баг нэгдсэн камержуулалттай боллоо. 2 дугаар багийн нутаг дэвсгэрт нэгдсэн камержуулалтын ажлыг зарлаж тендерт инх өргөний гол компани 269 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч чиглэлийн камер 34, хөдөлгөөнт камер 2, хяналтын дэлгэц 1, сүлжээний төхөөрөмж 13, захилгаан залгуур 13, шилэн кабелийн залгааны кассет 28 гих зэрэг тоног төхөөрөмжүүдийг суйрлуулах ажлуудыг 100% гүйцэтгэлээ. Орон нутгийн хөгжлийн сангаас 90 сая төгрөг батлагдаж гүйцэтгэгчээр онц тэнхлэг компани 82 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч магадлан итгэмжлэлээр баталгаажсан зураг төсвийн ажлын хэсэгт 100% хүлээлгэн өгч ажилласан. Инженерийн шугам сүлжээний засвар шинчиллээ. 2025-аас 2026 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийх бүтээн байгуулалтын ажлуудын зураг төсөв боловсруулах ажилд урьд оны зардлаас 102 сая төгрөг, 2025 онд 300 сая төгрөг тус батлагдаж, тухайн онд дулаан хангамж, ус хангамжийн сугам шүлзээг өргөдгөн шинжлэх ажлын зураг төсөв боловсруулах ажлын гүйцэтгэгчээр Mon Consulting компани 93 сая төгрөгийн үнийн саналаар шалгарсан. Магадлангаар баталгаажсан зураг төсвийг дөрвөлж орон нутгийн өмчөд аж ахуйд төрийн үйлчилгээний газарт хүлээлгэн өгснөөр инженерийн шугам сүлжээний засвар шинжилтийн ажлыг хийж гүйцэтгэх төсвийг Улс аймгийн төсөвт батлуулах боломжийг бий олголоо. Нийтийн орон сууцны шугам сүлжээ засвар шинжилгээг хийлээ. Тус ажил шаардлагадах бараа материалыг худалдан авах ажлыг захимаар зарлан зохион байгуулж тендерт Төвшин мөнх компани 126 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 52 нэр төрлийн барааг хүлээлгэн өгч ажлын хэсэг захиалагч байгууллага болох дөрвөлж орон нутгийн өмчөд аж ахуйд төрийн үйлчилгээний газарт хүлээлгэн өглөө. 1-8-11-р цэцэрлэгүүд дөрвөн хантай өв уламжлалын өргөөтэй боллоо. Дөрвөн хантай өв уламжлалын өргөөтэй болгох ажлын хүрээнд нийт 15 сая төгрөгийн санхүүжилтийг олгоод байна. Тус өргөөг 815 хүүхдийн сургалтын орчин нөхцөл ашиглах, түүнчлэн хүүхдэд Монгол өв уламжлал, өв соёлыг түгээн дэлгэрүүлж зааж сургах зорилтоор ашиглаж байна. 2, 3, 4, 5, 6, 7, 9, 10 дугаар цэцэрлэгүүдийг ухаалаг дэлгэцтэй болголоо. Сургуулийн өмнөх боловсролын 8 цэцэрлэгт нийт 40 сая төгрөгийн санхүүжилтийг 100% болгосон. Тус байгууллагууд Loyal Building Consulting компанитай гэрээ байгуулж 75 инч i7 8 ГБ рамтай 256 хаардын хүчин чадалтай ухаалаг дэлгэцийг хүлээн авч үйл ажиллагаанд ашиглаж байна. Нэг багш, нэг ширээ. Тус төсөл нь 2024 онд иргэдээс авсан саналын тоогоор тэргүүлж нийт 426 санал авсан. Тус тендерт Солонгос Тамир компани 49 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 91 ширхэг багш сандал ширээ нийлүүллээ. 3 дугаар сургуулийн кабинетийг догчууллаа. Догчлолтын ажлын хүрээнд төсөл арга хэмжээг 2 багц болгон зарлан зохион байгуулсан. Багц нь 1 буюу тавилга хэрэгсэлд тоног төхөөрөмж нийлүүлэх ажилд MyTech компани 27 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 20 нэр төрлийн тоног төхөөрөмж тавилга хэрэгслийг ажлын хэсэг ашиглагч байгууллагад хүлээлгэн өгсөн. Төсөл хэрэгснээр багц ажилтан болоод нийт хүүхдийн сурч боловсрох орчин нөхцөлийг сайжруулсан. 4 дугаар сургуульд ширээ сандал шийдвэрлэж өглөө. Тендерт Ихчэд компани 49 сая төгрөгөөр шалгарч гэрээнд заасан үзүүлэлтийн дагуу 167 ширхэг хос ширээ, 334 ширхэг сандал, дан ширээ, сандал тус бүр 39 ширхгийг нийлүүлж нийт 373 буюу 2 ээлжийн 746 хүүхдийн сурах орчин нөхцөлийг сайжрууллаа. 4 сургууль 11 цэцэрлэгт ус зэвшүүлэх төхөөрөмж гардууллаа. Засаг даргын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх ус зэвшүүлэгч төхөөрөмж нийлүүлэх ажилд 78 сая төгрөг батлагдаж, тендерт Joypool Distance компани 75 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 60 ширхэг төхөөрөмжийг сумын засаг даргын захирамжаар байгуулсан ажлын хэсэгт хүлээн авч 15 байгууллагад хүлээлгэн өглөө. Төр иргэн хамтарч сувг хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Үйлдвэр технологийн паркын дэргэд талын сүүний үйлдвэрээ нээлттэй хийж үйл ажиллагаагаа эхлүүлээд байна. Тус сууны үйлдвэрт мал аж ахуй болон хөдөө аж ахуйн үйл ажиллагааны чиглэлтэй 9 хоршоо нэгдэн мандах наран сүүн далай дундын хоршоог байгуулж сүүн нийлүүлэгчээр оролцож байна. Сумын засаг даргын 5 газар, үйлдвэр технологийн парк, ерөнхий боловсролын 4 сургууль, эцэг их, асран хамгаалагчдын оролцоотойгоор сувг хөтөлбөрийг ерөнхий боловсролын 4 сургууль 6-аас 9-р ангийн 2300 гаруй хүүхдэд хүүхэд бүр нэг аяга сувг хөтөлбөрийг хэрэгжүүлж засаг даргын мөрийн хөтөлбөрийг зардал дээр 20 сая төгрөгийг төсвөллөө. Хүүхэд гэр бүлийн чиглэлээр
7 хоног бүрийн нэм гарагийг гэр бүлийн өдөр болгон зарласан. Гэр бүлийн өдрийн хүрээнд үүлэн шат компани, Ланда Солон, Мишель тоглоомын газар, Элит супермаркет, Наран булаг компани зэрэг аж ахуй нэгжүүд тогтоолын хэрэгжилтэд дэмжлэг үзүүлж, нэм гараг бүр үргэлжлүүлсэн иргэдэд 10-аас 20% хөнгөлөлт урамшууллыг олгон ажиллаж байна. Угийн бичиг хөдлөлтийн сурагч багшийг бэлтгэлээ. Соёлтой хот бидний имиж соёл түгээх ураны доор угийн бичиг удмын хэлхэн аяны хүрээнд 10 сарын 22-ны өдөр уг удам өв соёл холбооны удирдах зөвлөлийн дарга Жаданбаг гишүүн Цог Бадрах нартай хамтран зохион байгуулсан. Сургалтын хүрээнд нийт 33 төрлийн байгууллагын төлөөлөл 28 төрлийн бус байгууллага иргэдийн төлөөлөлд суралцаж сертификат авч чадваржуулах сургалтад хамрагдаад байна. Нархан сувлалд энэ жил 175 хүүхэд сувлууллаа. Уламжлалт анагаах ухааныг орчин үеийн анагаах ухаантай хослуулан эмчлэх зорилтоор хүүхдийн нархан сувллыг 5 дахь жилдээ ажиллуулж байна. 2024-өөс 2025 оны улирлын томуу төс өвчлөөр хүндэрч хэвтэн эмчлэгсэн 2-5 хүртэлх насны зорилтод 113 хүүхдийн нэрсийн жагсаалтыг аймгийн нэгдсэн эмнэлэг өрхийн эрүүл мэндийн төвүүдээс авч хамрагдах боломжтой 80 хүүхдэд хувилбар цэцэрлэгийн 10 хүүхэд, хөнгөлөлттэй үнээр 60 хүүхэд, аймгийн нэгдсэн эмнэлгийн 25 хүүхэд, нийт 175 хүүхдийг 4 ээлжээр хамрууллаа. Би сэлсэрлээ 3 аян амжилттай хэрэгжлээ. Тус аян 2025 оны 10 дугаар сараас эхлэн үргэлжилж байна. Тус аян тусын спорт хичээлдээ сонирхолтой, шинээр суралцах хүсэлтэй нийт 150 хүүхдийг тусаанд хамруулж урд оноос 20%-аар нэмэгдүүллээ. Хөтөлбөр хэрэгжснээс хойш нийт 750 гаруй хүүхдүүд суралцаад байна. Үүнээс тогтмол хичээллэж байгаа 120 гаруй. Усын спортын дэргэдэх дугууланд 45 сурагч тус хамрагдаж байна. Усын спортын тэмцээнд 23 тамирчин оролцож, улсын аврах шалгуулалт тэмцээн, бүсийн аврах шалгуулалт тэмцээн, нэрэмжит тэмцээнээс нийт 45 багц медаль хүртээд байна. Мөн би сэлсүрлээ аяны хүрээнд тогтмол хичээллэж амжилттай суралцаж байгаа 4 тамирчин хөтөлбөрийн зарлаас 3 сая төгрөгийн дэмжлэг үзүүлж, Таиланд улсад болох тэмцээнд оролцох боломжийг бүрдүүлж томоохон амжилтыг үзүүллээ. Явуулын амбулаторийн үзлэг. Үзлэг 5 цагт зохион байгуулагдаж 353 иргэн давхарцсантайгаар 1110 иргэн хамрагдсан байна. Залуучуудын чиглэлээр Баруун улсын залуучуудын салбар зөвлөлийг шинжилэн зохион байгуулах, гишүүдийг сонгон шалгаруулах нээлттэй зарыг Google Forum үүсгэн судалгааг явуулж байна. Өөрчлөлтийг өөрөөсөө уран дор сумын залуучуудын чуулганд нийт 100 залуу, оролцсон нөлөөллийн багийн залуучуудын чуулганд 300 залуу тус хамрагдсан бол судалгаанд 20 залуу хамрагджээ. Найрсаг баруурт театр өдөрлөг. Төр иргэн хоорондын хамтын ажиллагааг бэхжүүлэх, орон нутгийн хөгжүүлэлд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, төрийн мэдээллийг шуурхай, хүртээмжтэй, ил тоод нээлттэй хүргэх зорилгоор Найрсаг баруурт театр өдөрлөгийг 9 дугаар сард зохион байгуулсан. Өдөрлөг 4 өдрийн турш үргэлжилж 39 арга хэмжээнд 2780 иргэн 97 аж ахуй нэгж байгууллага оролцсон. Найрсаг баруурт Зацарсан хайр гэр бүлийн өдөрлөгийг Сүхбаатарын талбайд зохион байгуулсан. Тус өдөрлөгт гэр бүл хүүхэд хамгаалал хөгжүүлэх бүтээл сэтгэлгээг дэмжсэн 9 өртөг ажиллуулан 1500 орчим хүнд үйлчилгээ хүргэж ажилласан. Найрсаг баруурт театр өдөрлөг. Төрийн байгууллагын нээлттэй хаалганы өдөрлөгт 28 байгууллага оролцож салбарын хэмжээнд мөрдөгдсөн хэрэгжүүлж буй хууль тогтоомжийг сурталчлан таниулж, иргэдийн санал бодлогыг сонсч газар дээр нь шийдвэрлэж ажилласан. Найрсаг баруурт театр өдөрлөг үндэсний спортын наадам. Үндэсний спортыг өвлөн уламжлах, сурталчлах зорилгоор зохион байгуулагдсан Монгол Улсын мэрэгэн лав сүрэнгийн од сайхны нэрэмжит үндэсний спортын наадамд 150 гаруй спорт сонирхогч иргэд оролцож, үндэсний бүх шагаа харва, номд харва, сур харва төрөлд өрсөлдсөн юм а. Мөн залуучуудын дунд e-спорт CS 1.6 захим спорт тэмцээнийг аймагтаа анх удаа зохион байгуулж, 7 багийн 35 иргэн оролцсон. Найрсаг баруурт театр өдөрлөг зөвлөгөө. Сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг бичил өрхийн бизнес эрхлэгчид болон аж ахуй нэгжүүдийн төлөөлөл болох 140 гаруй хүн оролцсон. Аймаг сумын удирдлагууд холбогдох мэрэгжлийн байгууллагууд болон хөгжлийн шийдэл төрийн бус байгууллагаас бизнес эрхлэгчид мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч тэднийг сонссон юм. Найрсаг баруурт театр өдөрлөг үзэсгэлэн худалдаа. Малчид үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн үйлчилгээний мэдээллийг олон нийтэд танилцуулах, үйл ажиллагааг нь дэмжин хөгжүүлэх, харилцан дуршлах, солиулах, сумын шилдэг бүтээгдэхүүн үйлчилгээг бий болгох, эх орны хөрсөн дургасан шинэ ургацын дээжийг хэрэглэгчдэд нийлүүлэх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор нийт 9 багийн 50 гаруй аж ахуй нэгж иргэн оролцлоо. Өөрсдийн үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн хөрсний ногоог худалдаалж 2 өдрийн турш нийт 26 сая 100 мянган төгрөгийн борлуулалтын орлоготой ажиллажээ. Номын баярын үйл ажиллагаа.
Аймгийн нийтийн номын сантай хамтран номын баярын өдрийг тэмдэглэн өнгөрүүллээ. Зохиолч шүүдэр цэцгээр ахлуулсан зохиолчид баруурт хотноо ирж иргэдэд номын худалдаа, зохиолч уншигчдын уулзалтыг зохион байгуулсан. Мөн оюунлаг хүүхдүүдийнхээ дунд номын тэмдэглэлийн уралдаан, уншсан номоо солилцох зэрэг олон сонирхолтой үйл ажиллагаануудыг зохион байгуулсан юм а. Хүн амын эрүүл мэнд нийгмийн хамгааллыг сайжруулах замаар тэдний амьдралын чанарыг дээшлүүлэх, нийгмийн дунд эрүүл, идэвхтэй амьдралын хэв маягийг хэвшүүлэх өглөөний дасгалыг тогтмолжуулах, хөдөлгөөнөөр дамжуулан эрүүл мэндийг дэмжих зорилготой 1-9 дугаар багийн иргэдийн дунд хөдөлгөөн эрүүл мэнд аж ахуйн нэгж албан байгууллагуудын дунд ажлын байрны дасгал хөдөлгөөний хэвшүүлгийн уралдааныг зохион байгуулан 9 багийн 140 иргэн, төрийн болон төрийн бус 11 байгууллагын 208 албан хаагч оролцлоо. Хотын хөгжил иргэдийн оролцооны жил. Баруурцсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2024 оны дугаар тогтоолоор 2025 оныг хотын хөгжилд иргэдийн оролцооны жил болгон зарласан. Хөгжлийн бодлогын төв иргэдийн оролцоог тавьж уулзаад уриалгын уулзалтыг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар болон сумын засаг даргын тамгын газрын удирдах албан тушаалтнууд, ерөнхий боловсролын 4 сургуулийн хүүхдүүд болон багийн нутаг дэвсгэр дээр очиж нийт 3000 гаруй иргэдэд цаашид хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө, зорилгоо танилцуулан иргэдийн санал хүсэлтийг сонссон. Иргэдэд төрийн мэдээлэл өгөх багийн засаг даргын цаг нэвтрүүлгийн 7 дугаар иргэдэд хүрээд байна. Иргэдийн оролцоог хангах захин баруурт гаруудсны аппликейшн ашиглалтад орж, орон зай, цаг хугацааг үл хамааран иргэдийн саналыг сонсдог боллоо. Орчин төгсөлтөд олуулаа оролцсон. Энийг өрнүүлж бүх нийтийн цэвэрлэгээ, Сүхбаатар аймгийн төгсөлт үйлчилгээ, орон нутгийн өмчөд, аж ахуйд төрийн үйлчилгээний газар, уртын гэгээ, орон нутгийн өмчөд, аж ахуйд төрийн үйлчилгээний газруудтай хамтран 1-р багийн мандал хороолол, 7-р багийн боловсрол хорооллын иргэдийн амьдрах орчныг сайжруулж ажиллалаа. Хөршийн холбоо хамтын хөгжил уралдааныг зарлан иргэд амьдарч байгаа игний гудамж, орц байраа нэгдэж орчны төвчлөлт аюулгүй цэвэр цэмцгэр байдалд шинжлэх санааг санаачлан хэрэгжүүлсэн хөршийн холбоог шалгаруулж, игний гудамж, орц байрныхаа гадна төвчлөлтөд бүтээн байгуулалт хийх хэрэгээр шагнагдах юм а. Сумын бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлыг хамгаалдаг, хайрладаг хянагч иргэдийг томилон ажиллана. Амьдралын зөв хэв маяг дадал зуршлыг сурталчилж, бусдад үлгэр жишээ болж байгаа иргэдийг урамшуулах сайн дур шагналын эцдийг тодруулна. Сумын бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлыг хамгаалдаг, хайрладаг хянагч иргэдийг томилон ажиллуулна. Инхлэн эрүүл мэндийн төвийг догчууллаа. Багийн эрүүл мэндийн төвийг догчуулах ажлын хүрээнд инхлэн эрүүл мэндийн төв нь үнийн судалгаа гаргаж Меджик компанитай 19.9 сая төгрөгийн гэрээ байгуулж ажилласан. Тус төслийн үр дүнд тус эрүүл мэндийн төвөөр үйлчлүүлдэг 3, 4, 6, 8, 9-р багийн нийт 12279 иргэдийн эрүүл мэндэд анхаарах, хөгжлөлийг багасгаж, эмчлэх, хөдөлгөөн заслыг дэмжих, томоохон хөрөнгө оруулалтыг хийж тоногдох хөрөмжийг хүлээлгэн өгч ашиглалтанд орууллаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог нэмэгдүүлэх хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд туслах хувийн туслах ажилтан бэлтгэх сургалт зохион байгуулж 15 иргэн хамрагдсан. 10 туслах ажилтан бэлтгэгдсэн бөгөөд өдгөө хувийн туслах үйлчилгээнд хөгжлийн бэрхшээлтэй 10 иргэнд 10 хувийн туслах ажиллаж байна. Нохой муурны тоо толгойг бууруулах. Сумын засаг даргын тамган газар Сүхбаатар төгсөлт үйлчилгээ, орон нутгийн өмчөд аж ахуйд төрийн үйлчилгээний газраас хүмүүнлэг аргаар нохооны тоо толгойг бууруулах, үр дүнг сайжруулах зорилгоор дөхөм хишиг Ветмед компанитай гэрээ байгуулан 11-р сарын 4-ний өдрөөс эхлэн нохой муурны үржил харах мэс ажилбарыг хийж байна. Ногоон байгууламжийг хашиж хамгааллаа. Нийтийн эзэмшлийн зам талбай ногоон байгууламжийг хашиж хамгаалах зорилтоор 2024 онд 105 сая төгрөг, 2025 онд 50 сая төгрөг тус батлагдсан. Тендер цэг Gov.cg эмийн сайтаар 105 сая төгрөгийн төсөв төрөлттэй ажлыг 2024-өөс 2025 онд 3 удаа зарлан зохион байгуулснаар гүйцэтгэгчээр Хорл Хүнс компани 103 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 1100 ширхэг хашаа 2.2 км газарт байршуулж суурилуулах ажлыг гүйцэтгэлээ. Улаас хайлаас худалдан авлаа. Айл өрх бүрийг мод тарьж эко орчин бүрдүүлэх ногоон байгууламж нэмэгдүүлэх зорилгоор улаас хайлаас худалдан авах ажлыг зохион байгуулснаар тус худалдан авах ажиллагаанд орон нутгийн ойжуулалт хайлаас компани 27 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч 3000 ширхэг мөнгөлөг улаас 1300 ширхэг хайлаас 100% нийлүүлж мод тарих аргачлал зөвлөмжийг иргэд рүү мэдээлж ажилласан. Сумын ногоон байгууламжийн усалгааны асуудлыг шийдвэрлэлээ.
Тендерт ус ундрах компани 68 сая төгрөгөөр шалгарч гэрээ байгуулан ногоон байгууламжийн усалгааны асуудлыг шийдвэрлэж гүний худагтай боллоо. Дус удгийн 70 м-ийн гүнтэй секундэд 4.1 литр ундрахтай. Худгийн барилга ус нөөцлөг 20 тонн йонкост худгаас шууд болон йонкосоос усаа авах боломжийг бүрдүүлснээрээ онцлогтой. Ингэснээр скватер ойжуулалт сум дундын ой ангийн худгаас ус авч зөөвөрлөх асуудлыг шийдвэрлэж өөрсдөө усалгааны асуудлаа бүрэн хангах боломж бүрдсэн юм а. Шаргын мод компани 7870 ширхэг мод ургуулна. Баруун цэмийн хэмжээнд тарж буй модны ургаалт хувийг нэмэгдүүлэх, усалгаа арчилгааг нэмэгдүүлэх зорилгоор орон нутагт үйл ажиллагаа эрхэлдэг Шаргын мод компанитай усалгаа арчилгааны гэрээ байгуулж 7870 ширхэг модыг хариуцуулж арчлалт, хамгаалалт, нөхөн сэргээх зэрэг ажлуудыг 100% гүйцэтгүүлэн ажиллалаа. Трактор худалдан авлаа. Хөдөө аж ахуйн үйл ажиллагаанд ашиглах зориулалтаар трактор худалдан авах ажлыг зарлан зохион байгуулж тендерт Алтын Сапа компани шалгарч 85 сая төгрөгөөр хадуур, тармуур, хаман богч зэрэг иж бүрэн тоног төхөөрөмжийг хүлээн авсан. Ийхүү өөрсдийн хүч бололцоог ашиглан сумын хэмжээний нөөцийг бүрдүүлэх зориулалтаар 8000 боодол өвсийг бэлтгээд байна. Хогны машин нийлүүлнэ. Хогны машин нийлүүлэх тендер зарлаж тендерт Montek Distribution компани 76 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч ажил гүйцэтгэх гэрээ байгуулж бараа хүлээн авах шатандаа явагдаж байна. 200 үнэнд зохиомжол хэлтүүлэг хийлээ. Зохиомжол хэлтүүлэг хийх ажлыг шахуудашгүй баялаг Сувраг хүлэг компанитай тус бүр гэрээ байгуулж орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөс 10 сая төгрөгийн санхүүжилтийг тусгасан. Тус ажлын хүрээнд гүйцэтгэгч байгууллагууд 200 үнэнд зохиомжол хэлтүүлэг хийснээр хэлтүүлгийн үр тогтолтын хяналтын үр дүн 75-аас 80% байна. Өндөр ашиг шимт малын тоог нэмэгдүүлнэ. Хэлтүүлэгч мал өндөр ашиг шимт хэлтүүлэгч малын тоог нэмэгдүүлэх зорилгоор хүрэн худаг хоршоотой гэрээ байгуулж 64 хурган хуц 20 ишгэн ухныг хүлээн авах ажлыг зохион байгуулсан. Дээд жин 40 кг, доод жин 25 кг гэж заасны дагуу 64 хуц 20 ухныг хүлээн авч ажиллалаа. Малчны залуу халааг бэлтгэн. Хөдөө аж ахуйн салбарын эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх, эрчимцэн мал аж ахуйн хоршоог хөгжүүлэх, малчдын залуу халааг бэлтгэх зорилгоор хөдөө аж ахуйн зөвлөгөөнийг зохион байгууллаа. Хөдөө аж ахуйн эрхлэгчдийн зөвлөгөөнд нийт 110 малчин, 15 тариалан эрхлэгч, 12 хоршооны төлөөлөл, нийт 137 оролцогч, албаны болон багийн ажлын албанаас 23 буюу нийт 157 хүн оролцож санал бодлоо солилцлоо. Малчид бүгд найрамдах хятад ард улсад туршлага судаллаа. Худалдан аж үйлдвэрийн танхимтай хамтран малчдын туршлага судлах арга хэмжээ бүгд найрамдах хятад ард улсын Шилэн гол аймагт зохион байгуулсан. Баруун үзэмжин хошууны Баян хошуу сумын Үхрийн фермийн аж ахуйн үйл ажиллагаатай танилцж 9 газааны малчдын бүлэг хоршоог нэгтгэн 6 хэсэг газрын зохицол бүр үйл ажиллагаа, малын эмнэлгийн газрын эрүүл мэндийг хамгаалах, ариутгал, халдвар гүйтгэл, малын өвчний гарал үүслийг шинжлэх, малд мэс заслын аргаар эмчилгээ хийх зэрэг туршлагуудыг нүдээр үзэж харилцан туршлага судалсан. Мөн Шилэн гол аймгийн Сүү цагаан эдэ, мал бордох, мал тэжээх үйлдвэрүүдийн үйл ажиллагаатай малчны хотод нь очиж орчин нөхцөлтэй танилцсан юм а. Тус арга хэмжээнд малчны төлөөлөл 39 иргэн, төрийн албаны 6 албан хаагч тус оролцсон. Зөв хөвшил зөв амьдрал хөтөлбөрийн хүрээнд 16 арга хэмжээг зохион байгууллаа. Хүүхэд өсвөр үеийнхний сэтгэл зүйн болон биеийн эрүүл мэндийг хамгаалах, бэхжүүлэх, сэтгэл зүйн зохих боловсролтой, бие бэлтрийн зөв хөгжилтэй иргэд болгон төлөвшүүлэх зорилгоор зөв хөвшил зөв амьдрал хөтөлбөрийг шинжилэн боловсруулсан. Хөтөлбөр хэрэгжүүлэх хүрээнд нийт 16 арга хэмжээ зохион байгуулж 7559 иргэн хамруулж 157700 иргэнд хүргэсэн байна. Гэмтэргээс өршлөн сэргийлэх хүрээнд цагдаагийн хэсгийн байцаагч нарын ажиллах орчин нөхцөлийг сайжруулахад шаардлагатай 19.2 сая төгрөгийн үн бүхий техник тоног төхөөрөмжийн дэмжлэг үзүүллээ. Цагдаагийн байгууллагад бүрэн тоноглосон 2 Purus маркийн автомашин шийдвэрлэж өглөө. Гэмтэрэг зөрчлөл төрсөн сэргийлэх зорилгоор орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 75 сая төгрөг батлагдаж, тендерт Судар мөнх компани 73 сая төгрөгийн үнийн саналаар шалгарч бүрэн тоноглосон Purus 30 маркийн 2 автомашиныг аймгийн цагдаагийн газарт хүлээлгэн өглөө. Зүү үзэмжин хошуутай олон талт байдлаар хамтарч ажиллана. Тамган газрын бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өөртөө засах орны Шилэн гол аймгийн зүү үзэмжин хошуу болон бүгд найрамдах хятад ард улсын Леон мужийн Чаян хотуудтай хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилгоор санамж жижигхэн төсөл боловсруулан ажиллаж байна. Бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өөртөө засах орны Шилэн гол аймгийн зүү үзэмжин хошуунуудтай санамж жижигд гарын үсэг зурсан бөгөөд тус уулзалтаар 2 хотууд газар тариалан худалдаа наймаа боловсруул ангаах ухаан зэрэг олон талт төсөл хөтөлбөрөөр хамтран ажиллахаар тохиролцсон.
Нэг өрх нэг хонь аян 19 малчин өрхөд 190 толгой мал олголоо. Бүгд найрамдагчдад ард улсын замын үүдийн консулын газраас нэг өрх нэг хонь аяныг зохион байгуулж, нэг малчин өрхөд 5 эм хонь, 5 хураг өгч, нийт 19 малчин өрхөд 95 эм хонь, 95 хураг, нийт 23 сая 750 мянган төгрөгийн өртөг бүхий 190 толгой малыг олгоод байна. Дэлхийн зүүн олон улсын байгууллагаас 40 мянган ам.долларын санхүүжилт татлаа. Дэлхийн зүүн олон улсын байгууллагад гамшигын дараа нөхөн сэргээлт малчдын амжиргааны түвшинг сайжруулах зорилгоор малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж 285 сая төгрөгийн төслийг боловсруулан илгээж 150 сая төгрөг буюу 40 сая ам.долларын санхүүжилтийг татаж чадлаа. 20 малчин өрхийг малжуулах төсөлд хамрууллаа. Дэлхийн зүүн олон улсын байгууллагын шалгуур үзүүлэлт журмын дагуу амжиргааны түвшин доогуур 20 малчин өрхийг шалгаруулж 100 сая төгрөгийн 800 гаруй богмалыг худалдан авч нэг өрх бүрт 5 сая төгрөгийн эргэн төлөлтгүй 15 хурагтай хонь 6 ишигтэй ямаа нийт 42 тонны малыг төсөлд шалгарсан өрхүүдэд хүлээлгэн өгч дэмжлэг үзүүллээ. Мөн Дэлхийн зүүн олон улсын байгууллагаас 200 хүүхдэд, Дизерит олон улсын байгууллагаас 27 хүүхдэд 5 сая 400 мянган төгрөгийн хичээлийн хэрэгслийн дэмжлэг тус үзүүллээ. Шинэлэг гэр төсөлд 3 өрхийг хамрууллаа. Дэлхийн зүүн олон улсын байгууллагын шинэлэг гэр төслийн хүрээнд 25 сая төгрөгийн 5 хантай чип багцтай иж бүрэн 3 гэрийн санхүүжилт татсан бөгөөд засаг даргын зөвлөлийн хурдаар хэлэлцэж 30 иргэдийн өргөдлөөс шалгуур үзүүлэлт журмын дагуу 3 өрхийн материалыг шалгарууллаа. Аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор малжуулах төслийг хэрэгжүүлж нэг өрхөд 8 сая төгрөгийн санхүүжилт олголоо. Гамшигаас хамгаалах. Команд штабын сургуулийн бэлэн байдлыг хангах нэгдсэн сургаалтад ерөнхий зориултын мэргэжлийн ангийн 115 хүний бүрэлдэхүүнтэй бүлгийг бэлэн байдлыг хангаж үзлэг сургуульд хамруулсан. Команд штабын сургуульд сумын онцгой комисс, мэргэжлийн ангийн бие бүрэлдэхүүн 25 албан хаагч, танхимын болон захимаар сургаалтад хамрагдаж 5 цагийн байдалд 100% ажиллалаа. 160 тонн өвс бэлтгэлээ. 2025 онд сумын аюулгүй нөөцийг бүрдүүлэхэд зориулж 50 сая төгрөгийг баталж сум өөрийн нөөц болцоог ашиглан хадлангийн салаг 2025 оны 9-р сараас 10-р сарын 25 хүртэлх хугацаанд Дарган сумын Шилийн богд орчимд 200 га талбайд гаргаж нийт 8000 боодол өвс буюу 160 тонн өвсийг бэлтгээд байна. Мөн хөдөө аж ахуйн зохицол бүрт 13 га талбайд ногоон тижэл тариалж хураан авах бэлтгэлийг хангасан байна.